Оюнгэрэлт бит хоёрын санал адилхан л та. Энийг яг хилцэж эхлэхдээ бид нар хилээд ялангуяа өнөөдөр бол тэг цэсэрлэг хүрлцээгүй байгаа байдал, тэгээд энэ гадаадад очиж ялангуяа Америкт одоо суралцж байгаа хүүхдүүд хөөх төрүүлэхээр эцэг эхийгээ аваад 3-5 жилээр энэ төр явж штэ. Аль нэг нь л очдог. Тэг иймэрхүү нөхцөл байдал амьдрал дээр маш их байгаа учраас энэ залт бол ерөөсөй байж болохгүй угаас. Нэгэнт л гэрлэлт баталгаатай гэрлэлт бүртгүүлсэн л болов тэр тусдаа амьдарч байгаа хамт амьдарч байгаа гэдэгс үүс шалтгаалan энийг бол үргэлжлүүлэн авчрах ёстой. Тийм учраас 4-3-2-ыг бүр тэр чигт нь хасъя гэдэг санал анх гаргаж исэн байхгүй. Тэгээ энийг яагаад хасахгүй буцааж оруулж ирснийг юу ойлгохгүй. Тэгэхээр 4-3-2, 4-3-3 зүгээр тэр чигт нь хасчихал хэрэгтэй байгаа.